Хаана юм бэ минийхөө? Хаана юм болоо? Тэр. За, тайван даа минийхөө. Шинэ жил дээр дахиж бэлэг ерөөсөө байхгүй. Тийм, дахиж тоглоом байхгүй шүү минийхөө, за юу. Ари. Цэм ари ана. Гэрээ дэлгүүр. Би энд байгаа бүгдийг авмаар байна. Ямар ядуу айл хүүхдээ байгаа шүү дээ. Бүгдийг авал та минийхөө. Энийг ав, энийг ав, энийг ав. Чадахаар ав, аав нь туслах уу? Ингээд авал та минийхөө комоор. Би энэ бэлгийн багцыг авъя. Ав ав бүгдийг ав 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 ав. Ав. Би энэ дрифт машиныг авъя. Дрифт машин уу? Авахгүй юу даа ав. Би 2 3 биш ээ 4 биш, би бүгдийг авъя. Ям боломжтой айлын хүүхд юм чи авалгүй яах юм бэ? Тэр биз дээ. Аава. Та бол орчлон дээрх хамгийн гоё аав. Тэгэхгүй яах юм бэ? Аавыг нь гүйцэх аав хаана ч байхгүй штэ минийхөө. Аава, би танд хайртай. Аав нь ч гэсэн хайртай шүү. Аава, тоглоё. Тоглоё. Аав нь ямар хүүхэд биш дээ. Юу гэж хүүхэдтэйгээ тоглох юм бэ минийхөө? Аав, миний мөрөөдөл биелж байна. Юу ч өчүүхэн мөрөөдөлтэй юм бэ те миний хүү чи уншаа аав. Сайн байцгаана уу? Ямар бараа сонирхсон юм бол? Кремикс. Сайн уу? Аа, Кремикс аа. Би танд хайртай. Тийм үү. За, баярлалаа. Сайн байна уу миний дөө? Агаа, та намайг өргөөд авчиж болохгүй юм уу? Тэр ч одоо болохгүй л үү те. Би танад очъё. Хоёулаа очиж Minecraft тоглоё, MFT видео шиг үзье. Ах нь ч одоо бол завгүй л байна даа. Чи манай руу явах уу миний дөө? Ах нь ч мөнгийг хамаагүй төлье. Хоёулаа манайх руу явж манай хүүхдтэй тоглолцох төхөө. Үгүй ч би ч одоо энэ завгүй ажилтай л байгаа. Үгүй ажил яад юм бэ? Чам мөнгө хэрэгтэй үсттэй. Очиод тэр MFTV-тэй үжийг үзэнгээд Roblox энэ тэрийг Minecraft эдрийн тоглолцох л доо чи. Хоёулаа одоо тоглоё. Одоо тоглоё. Ах нь энд ажилтай байна. Ийшээ орохгүй бол болохгүй болчихоод байна. Чи юм хэлэлтэй энэ Gremix-т. Нарай чи. Gremix-ийн манайх руу явъя л та тэхүү. Чи аймар гоё надаас миний бодсноос өндөр бас ингээд нүүр чи аймар гоё цэвэрхэн бараг ялаа хальтарлаа. Яа. Би тан шиг аавтай байсан ч болоосой. Яна. Аав гэнэ. Тэгэхээр би одоо эхнэр нь болох юм аа хаашаа Gremix. За яаж тэ. Яа. Чи яагаа хангалцаад байгаа юм бэ? Яасан юм? Оо энэ дээр юм байна мэн чиг шиг чи бод яагаад байна? Би хүүхдээ бодсондоо л хэлсэн шүү дээ. Өргөж авна гинүү. Энэ хүүхд хаанаас ийм юм сурах уу, өргөж авахыг? Хаанаас ийм юм сурах уу? Чи заагаад тах уу? Хаанаас сурсан би мэдэхгүй шүү дээ. Зоологийн гэрээс тийм муу муухай юмыг сурж байгаа биз. Одоо хамт тоглоё. За тоглоё тоглоё. За минийхөө явъя. Бид даралзаад дараа явъя. Би Кремикстэй хамт баймаар байна. Кремикс ага, та намайг авч үлдээч. Үгүй одоо. Хар даа минийхөө аав нь чиний дуртай юм бэлэг шоколадыг ийм их хайрцгаар авчихсан. Минийхөө огтлоо идэж болно шүү дээ чи нэг дор. Би Кремикс агатай цуг идмээр байна. Кремикс ах нь одоо ажилтай байхгүй те миний дөө. Та ирнэ үстэй. Тий явна явна. Тий. Араас нь хүрээд ирэн заа юу. Худлаа намайг хүлэгдэх гээд энэ та. Юу гэж хүлэгддэг юм бэ аав нь. Аав нь хэзээ ч хүүдээ худлаа ярьдаггүй үсттэй. Тий яв. Ирнэ тий ирнэ гээд байгаа үстэй. За явъя. Очиж Гримикс ахаа ирэхээс өмнө чиний тэр оймс маймсыг хураахгүй бол чи ичээч. Чиний хараа бандаас чи ямар илээ боддоо ичээч. Гримикс ахаа шоолно штэ чи явъя. Идэх юм уу? За. Кремикс ага намайг алдаа. Миний мөө чи өлссөн биз дээ. Миний дөө идэхгүй маа энэ шоколад. Энэ хөөхөд идэд хөөрхөн бэлэг шоколад юм бэлээ бас. Үгүй яах вэ, хүүхэд юм чинь бас чихрэнд дуртай хаа нэг сайн бэлэг шоколад тийм ээ дүү. Танд байгаа мó байгаа мó. За явах уу минийхөө. Энэ гурвыг гурвыг нь хараад идэнэ үстэй. Иднэ идэн чинь чи энэ гурав чинийх шүү дээ. Та яг ирнэ үз. Оо очно очно. Тий хойноос нь яваад чи. За баяртай. За баяртай Гримикс. Бай. Миний X нөхрөө. За баяртай. Баяртай. За, өнөөдрийн хамтран ажилласан Бианка Бэлэг шоколад байлаа. За, манайхан Бэлэг Бианка гэдгээр нь хүмүүс ерөнхийдөө андахгүй байх. Бэлэг улс чинь ерөнхийдөө шоколадаар аягүй алдартай болсон юм билээ шүү дээ. Тэгээд ер нь Бельгийн ер нь хамгийн сайн какаогоор хийгддэг одоо шоколад юм билээ. А тэгээд бүх насныхан хэрэглэхэд тохиромжтой шоколад юм билээ. Тэгээд бөөнөөрөө амсаж үзье. Хүмүүст бол санал болгоо яг жинхэнэ шоколадны амтыг амтлаа гэж боддог хүмүүс байх юм бол энэ трюфелийг амсаж үзэх хэрэгтэй юм билээ. За, нэг иймэрхүү хэлбэр дүрстэй шоколад байна. Зөөлөн юм байна. Аягүй гоё. Цагаан цагаан юм байгааз энэ нь давс юм шиг байна. Тэгээ энэ давс ингээд нэг какао шоколад нь холилдоод нэг юм гоё өвөрмөц амт үүсгээд байна. Аягүй гоё. Манайхан тэгээд ямар ч гэсэн амсаад үзээрэй. Ер нь тэгээд айлд орсон ч тэгээ найзтай гоё нэг амттан бэлгэлсэн ч өөрсдөө нэг гоё шоколад амттай идмээр санагдах үед Бианкаг нэг амсаад үзээрэй манайхан. За, тэгээ өнөөдрийн хамтран ажилласан Бэлэг Бианка шоколад байлаа. Баярлалаа, баяртай.